сонсогчдоо Коктейль and Crime podcast-ийн маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тавтай морилцгоо. Өнөөдрийн дугаараар манай Дөко Коктейль хийх хэргийн талаар ярих байгаа. За тэгээд дугаар эхлэхээс өмнө сануулга хэлье. Манай подкаст нь хүн ноцтой гэмт хэргүүдийг детальчилж ярилцах учраас насан турш хүмүүстэй оруулагдсан байгаа. Бас зүрх судасны өвчтөе, хар дардаг юмнаас амархан айдаг дулмаанаач хүн байх юм бол сонсны хэрэггүй шүү. Манай байнгын сонсогч нар угаасаа мэдж байгаа. Эрслээ даадаг те. Тэгээд шин сонсогч байх юм бол тэгээд эрслээ даагаад манай багт, манай гэр бүлт тавтай морилоо. За тэгээд өнөөдрийн коктейлоор миний дуртай юмтай коктейл хийсэн байна. Төхөнийг энэ юу вэ? Яриач. За өнөөдрийн коктейлоор юу Манхэттен гэдэг нэртэй коктейл хийсэн байгаа. Бёрбон орсон, хэд хэдэн янзын гашуун ханд орсон байгаа. Гашуун хандны нэг нь болохоор нөгөө дулмагийн урдны дугаар дээр ярьж исэн бас мэдээлэл олгож оруулсан байгаа те нөгөө ангстөрөө гашуун ханд бас жүржийн гашуун ханд орсон баг зэргийн sweet vermouth зэрэг юм уу. За өнөөдрийн ярих хүмүүс маань бас л за нэлээд олон хүний хүсэлтийн дагуу энэ хүний тухай ярихаар боллоо. Тэгээ бараг бит хоёрын дугаар болгоны доор бараг дор хаяж бараг худалч үнд юу вэ 20-д хүн бол заалттай битсэн байсан те энэ үний нэрийг тэгээл мессеж бас өдөр болгон ирдэг хэвээр бас л дор хаяж 5-6 хүн мессеж ичдэг ер нь бит хоёр хаана л пост оруулна тэрний доор энийг яриад өгөөч энийг яриад өгөөч л гэдэг юм билээ те тэгээд явж гэдэг шиг эцсүүлдээ нэг юм ярих гад бит хоёр суужин тэгээ өмнө нь бас бит хоёр хэлж исэн яг энэ хэргийн талаар бол маш тийм дэлгэрэнгүй урд урдных шиг дэлгэрэнгүй мэдээлэл бол үнэхээр байдгүй юм байлээ зүгээр яг уу эн тэндээс олж мэдсэн хэдэн мэдээллүүдээ та нарт ярьж өгье тэгээ дээрээс нь нэмээд хэлэхэд бас олон хүний тэгсэн байлиг гэсэн байлиг гэсэн юм байсан учраас бас яг 100% баттай гэж би бас хэлж чадахгүй байх уучлаарай гэхдээ ямар ч байсан интернэтээс нь мэдээллүүдийг багцлаад яриад өгье. Тэгээ хэдэн жилийн дараа бас энүүгээр кино мино ч юм уу баримтат кино гарахыг үгүйсэхгүй тийм учраас тэр үед мэдээлэл зүрх юм бол өршөөгөрөө. За тэгээд өнөөдрийн хэрэг дээрээ ярих хүний нэр бол Isabella Guzman гэдэг нэртэй охин байна. Охин ч гэжтэй одоо одоо бол нас би гүйтсэн юм хэвтэй хүн. Тэгтээ яг уу тухайн үед одоо хэрэг болох цагт жоох хүүхдээс учраас охин гэд хэлээд байна гэж. За, Isabella Guzman охин 1995 оны 6 сард Америк нэгдсэн улсын Колорадо мужид төрж өссөн. Хэрэг болох үед буюу 2013 онд Эж Юми Хой тэгээд хойд ав Райн Хойийн хамт Колорадо мужид ингээ гурвал амьдардаг байсан. Isabella Overland гэдэг ахлах сургуульд сурдаг байжгаад төгсөж чадаагүй дундаас нь хайсан юм билээ. Ер нь бол багасаа л ээжтэйгээ маш их маргалддаг байсан гинэ. Тэгээ 7 настайд нь амар аашлаа тахаар нь хэсэг хугацаанд ээж нь бүр нөгөө тэгээ төрсэн автын амьдруулахаар явуулж байсан юм билээ. Жохон багтны салсан багахгүй. 2013 онд болсон явдал гэж хэлсэн. За тэгээд тэр жил ялангуяа Isabella ээжтэйгээ бүр илүү их хэрүүл уралтай те хэрүүл нь бүр улам хурцтаад улам л ээжигээ хүндлэхгүй амар тийм ааш авир нэгөө ширүүсч эхэлсэн байсан байгаа яг тухай үед 2013 оны 8 сарын 27-нд ээжтэйгээ маргалдчихагаад ээж рүүгээ бүр нүүрлүү нулимжийсэн байгаа байхгүй юу тэгээ тэр өдрийнхөө маргааш өглөөний Isabella ээж руугаа бичиж явуулсан и-мэйлийг нь ээж нь уншчаад нүхтэй харуулсан байгаа тэгээ тэрэн дээр нь юу ямар и-мэйл байсан бэ гэсэн чинь you will pay буюу одоо монголоор чи төлөх болно те шангаа өртөх болно гэсэн тийм сүрдүүлгийн шин чанартай имэйл явуулсан байсан. Учираас эйжен тэрийг нэлээн те сериосны хүлээж авсан байлээ. Ягаад сериосны хүлээж авсан юм бэ нэлээ гэж байгаавэ гэхлээр дүгээрт тэр доор нь эхлээд Isabella-гийн төрсэн ав болох Robert Guzman-ыг дуудаад тэгээ охин чинь бүр ингээ болох байла чи ирж нэг хитүү үг мөг хилээтхтэй ингээ намайг бүр ингээ сүрдүүлээд байнгээ дууцсан баг. Тэгээ Роберт ирээд охинтойгоо тэр одоо эн чинь имейл ирсэн өдрөө тэр дарууд байхгүй юу? Роберт ирэнгүүтээ охинтойгоо ингээ яриа суусан баг. Тэгээ Роберт өөрөө хэлэхдээ бид хоёр тэгээ гэрийнхаа гадаа ингээ хашаандаа суугаад мод руу хараад тэгэл тэрүүгээр явж байгаа амьтдыг хараад ингээ ялцаа суусан. Би ерөөхдөө эцэг ихээ яга хүндлэх өстой тухай те ер нь яга дээж хаа үгэнд аа хойд аваахаа үгэнд орж явах өстой
тэгээд эцэг эхийнхээ үгийг одоо сүрхийн оронд үгэнд нь орох юм бол ер нь бүх юм аяндаа сайхан болох тухай ингээд бит хоёр айгүй их юм ярилцсан гэж хэлсэн байдаг. За тэгээд тэрний дараа аавыг нь явсны дараа Юнми цагдаа дууцсан баг. Тэгээ цагдаад болохоор тийм манай охин ингээ намайг сүрдүүлээд байна гэж хэлж дууцсан байна. За тэгээ цагдаа нар ирээд ээж охин хоёртой ярилцсны дараа өө энэ бол зүгээр гэр бүлийн байнга болдог тийм явц уу хэрүүлэн аа хоёр талтай ингээ яриад үцхэд угаасаа нэг амар тийм сүртэй юм байхгүй ер нь асуудал шийдвэрлэгдсэн юм шиг байна гэж тэр уулзалтыг дүгнж битсэн тэмдэглэлийн дараа шүүх хурал дээр гарч ирсэн байдаг. Тэгээд одоо бодвол нөгөө аав маав нь ирээд хүнтэйгээ жоохон юм юм яриад суусны дараа жоохон тайвширцгаасан юм шиг байгаа. Дээрээс нь угаасаа нөгөө байнга хэрүүлтэй байдаг болохоор цагдаа нар бас нэг тоогоогүй юм шиг байгаа. Тэгээд тэдний бүр нөгөө юу хөршүүд нь хүртэл мэддэм байлээ энэ ээж охоёр байнга хэрэлж идэг гэд. Цагдаа нар явсны дараа тэр өдөржингөө Изабелла өрөөндөө орчоод ерөөсөө гарч ирээгүй гинэ. Хойд аав нь Изабеллатай гэртээ үлдээд тэгээ Юнми болохоор ажилдаа явахаар гарсан байгаа үтээс хойш. За тэгээ Юнми болохороо Bella's Portrait Studio гэдэг нэртэй гэрэл зургийн газар ажиллаулдаг гэсэн юм байлээ. Ажлаа тараад тэр оройно буюу одоо энэ 8 сарын 28-нд ажлаа тараад Юнми 9 цаг 30 минутын үед гэртээ ирээд тэгээд гэртээ ирчээд нэг худалгүй усан дорхоор дээд рүүгээ гардаг. Юнмиг дэшээ гарсан үед нь Ryan Hoy болохоор доод давхртаа сууж исэн. Тэгсэн чи гинэт дээд давхраас нэг төс тас гэдэг дуу чимээ гараад Ryan-ыг Юнми ингээд дуудах шиг болохоор нь дэшээ гүгээд очисон чинь тэр дуу нь баны өрөөнөөс гараад байсан. За тэгээд тийм учраас хаалгыг нь онгойлгох гэсэн чинь Isabella ингээд дотроос нь түлхээд тойжлчихсан гэж аахгүй нүрэн дээр нь нөгөө оройлол дуу чимээ гараад одоо цоталтаач байгаа юм шиг тэгээд амир сүртэй дуу чимээ гараад харин Райн сандраад 911 дуутахаар доошо буугаад тэгээ эргээ ирсэн чинь бааны өрөөний хаалхан доороос нь цус урсчээсэн гинэ. Тэгээ хаалгын нэг уусаа ингээ эвтгэ эвдэж чадахгүй тэгээд л нацалж байгаа штэ бас дээрэс нь ингээ уцаар 911 дуутцсан тэгээ цагтаа дөрөнд цагтаа дуутцсан. Тэгээ байж чи гинт бааны өрөөний хаалга онгоогод. За тэгээ Райн өөрөө мэдүүлэхт хэлснээр болохоро хаалга онгоохот Изабелла хутга барьчихсан цуснд бодогдцсан ингээ зогсчихсэн гинэ. Тэгээ шалан дээр Юнми нүцгэн цусандаа утгалтцсан эвдчихсэн. Изабелла болохоор юу ч хэлэхгүй чив чигээрээ ингээд ширтэнгээ хутгаа ирсэн гэд ягаан өнгийн спорт тейж өвч өмссөн. Тэгээ оюуныгоо өнгийн шорттой гараа явсан. Юнмигийн хажууд болохоор бейсболын цохоор байсан гэж. Би түрүүний диспатчерийн хэлснээр те түрүүн тусламж үзүүлэх гэж оролцсон боловч аль хэдийнэ Юнми амсгал хурааччихсан байсан. Яагаад тэгэхээр ингээ ихт дэшээ ингээ нүд нь хараатай чигээрээ ширтээд юу сайн өнөгчихгүй. Тэгээ ус амсгалахгүй байсан гэж аах. Тэгээ түргэн ирээд Юнмиг газар дээр нь буюу 10 цаг 28 минут гэхэд нас барсан гэдгийг аль биесээр зарлсан. Isabella болохоор тэр дор нь 90 сурулж ич хэлсэн байгаа. Тэгсэн чинь тэгж гэрээсээ гарчаад гэрийн ойролцоо байдаг H-Mart гэдэг оо Америктэй дэх хүмүүс андах байх те солонгосын тийм хүнсний сүлжээ дэлгүүр байдаг штэ те. Тийшээ Isabella ороод тэрний оо нойлын өрөөнд нь гар нүрээ угаагаад дээрээс нь үсээ хүртэл бас угаасан байгаа хгүй угаалт орнод нь хамаг юм угаачаад бас хувцас салчаа гарсан баамаа тэр чин гэрээсээ гартаа солих хувцас аваа гарсан юм шиг байгаа. Дэлгүүрийн хүмүүс бас хараад очирдээ штэ энэ ч дээ цуснуучинтэй утгалтцсан эмхтөөхт ороод ирэхээр тэднэр талахаараа би дөнгөж цай хүчндүүлч эхлээ. Тэгтээ цагдаа бити дуудаарай гэж гуйсан гинэ. Маргааш өглөө нь буюу одоо 8 сарын 29-ний өглөө 11 цаг 30 минутанд нэг хүн South Park Road гэдэг машины зогсоолын тийм барилга дотор нэг машинд хүн байгаад байна. Тэгээд энэ одоо амьд өгсөн мэдтгэхгүй нэг тийм ямар ч юм нэг хүн байна гэж цагдаа дуудлага өгсөн байна. Тэр дуудлагын дагуу очиж шалгасан боловч тэр машинд нь яг очихт нь хинч байгаагүй. Гэтэ тэр машин дотроос хит хитэн зүйл олсон байдаг. Тэр зүйлүүд нь болохоор одоо уржин олсон аллахтай холбоотой байж болтшгүй зүйлс байсан учраас нэмэлт хүч болгож undercover буюу өнгөн хүн шиг хувцалсан одоо цагдаа нар хэмэдэ. Дээрээс нь K9 буюу сургуультай нохой дагуулж авдаг цагдаа нар байдаг шүү дээ. Тэднийг бас нэмэлт хүч болгож дууцсан байгаа. Яагаад тэр ингэж нэмэлт хүч дууцсан бэ гэхлээр урчны хэрэгтэй холбоотой юм олсон учраас хэрэгтэн одоо тэр машины цогцол дотор байх ёстой эсвэл нэг олвол одоо тэндээс холдоогүй гэж үтсэн учраас одоо машины цогцолыг бүрэн нэгжлэг хийхээр дууцсан байгаа. Машины цогцол гэд яриад байгаа газар нь болохоор 2-3 давхар байрлах шиг битүү машины цогцол өөр юу ч байдаггүй нэгт. Удалгүй тэр машины цогцолоос Isabella гараа авч явахт нь цагдаа нар барьж аваад барьвчилж авсан юм билээ.
тэр үйл явдлыг ойролцоо нэг офист ажилладаг Глен гэдэг хүн хараад зогсож байснаа ярьсан баг. Тэр юу гэж ярьсан гэхлээр нэг залуу охин зогсоолоос гараад ингээ алхаж ийсэн гинэ. Тэгсэн чинь өөдөөс нь нэг мотоцикл унд юм уу гэмээр хувцалсан залуу очоод юм ярьж жоохон зогсож байгаад нөгөө охин чинь буцаад нөгөө машиныхаа зогсоол руу алхаад эхэлсэн чинь нөгөө залуу нь араас нь дагаж алхсан гинэ. Тэгээ тэр хоёр машины зогсоол руу буцаж алхаж байхад хооронд араас нь ахаад хоёр ингээ хувцтай хүмүүс очоод охиныг бүс ингээ гуруулаа бүслээд тэгээ бүгдээрээ гинт буу гаргаж ирээд охиныг барьчилсан гинэ. Тэр үед л би тэ эднэрийг нууц цагдаагийн ажилчид юм байна гэдгийг ойлгосон. Тэгээ энэ бүх зүйлийг ингээд хараад байж хахад ер нь бүх юм маш мэрэгжлийн өндөр түвшинд явагдсан. Ямар ч тийм өөлөх юмгүй маш сайхан болоод өнгөрсөн. За тэгээ энэ үйл явдлаас хойш би ер нь одоо тэ тэр хаан цагдаа нарт маш их итгэжтэй одоо ажиллаа маш сайн хийдэм байна гэд тийм сайн надад сайхан мэдрэмж төрүүлсэн гэж хэлсэн байгаа. Тэгэхээр одоо амар хурдан баригдсан байгаа. Цохны дүнгүйж 90 сурулчлаад хэлснээс хойш 16 цагийн дотор олж баривчилсан байгаа аахгүй. За тэгээд энэ үед болохоор Isabella хэргийг үлдэхтэй одоо 18 настай байсан байгаа. Баривчлагсны маргааш нь буюу 8 сарын 30-нд шүүгч Isabella-г буруутай гэж үзээд 12 сард давж залдах шүүх хурлаар Isabella-г сэтгцийн өөрчлөлттэй эрүүл биш schizophrenic paranoia-тэй гэж оншилсан учраас Pueblo дах Colorado сэтгцийн эмнэлэг рүү шилжүүлсэн юм билий. Isabella хас ингээ дараа нь яагаад чи ингээ ээжигээ алсан юм бэ гэж асуусан чинь би дэлхийг аврахын тулд Сесилияг алах хэрэгтэй байсан гэж хэлсэн гинэ. Тэгээ ээжигээ алсан ч гэж бодоогүй Сесилия гэдэг одоо юу ч юм хүүхэн ч юм уу хүн ч юм уу тэр төсөөллийн юугаа алсан гэж өөрөө ботсон гэж хэлсэн. Тэгтээ одоо энэ юу үнэн ч юм уу өөрөө зохиочж ярьж байгаа мэдгүй л те. Ямар ч гэсэн тгийж хариулсан юм байлээ. Баривчлагдсны дараа ер нь бол энгийн биш хүн юм уу да гэмээр тийм шинж тэмдгүүд илрээд байсан гэсэн. Ингээ хий юм байгаа юм шигээр ширтээ суугаал те. Нэг бол тас тас гинт инээгээл хий юмтай яриал эсвэл гээл өөрийгөө шоолж молол инээж минэгээл хэсэн гинэ. За тэгээд байны өрөөнд юу болсон тухай анх хэрэг басны дараахан Isabella ээжигээ хүзүүн нүүрлүү нийт 79 удаа хутгалаж алсан гэсэн мэдээ байсан боловч яг шүүх хурлын үед тэр нь 151 удаа байсныг тогтоосон юм билээ. Тэгэхэр бүр амар агаад дүнгүйж ердөө нүүр хүзүүн хэсэгрүүл 151 удаа утгалсан гэдэг тоо. Базар байна нэрээ. Тэ нөгөө юмигийн хажууд нөгөө бейсболын цохиур байсан гэж хэлсэн шүү дээ, тэ. Утгалсныхаа дараа бас бейсболын цохиураар нэлээд удаа цогсон байсан гэдгийг нь бас шүүх эмнэлгээр тогтоосон. Одоогоор болохоор Isabella сэтгцийн эмнэлэгтэй байгаа. Тэгээ хизээ гарах нь ер нь бол тодорхойгүй. Анх сэтгцийн эмнэлэгт орохт нь мэрэгчлэнүүд болохоор 1 жил ч болж магадгүй, 2 жил ч болж магадгүй, эсвэл бүр насаараач тэмдэж магадгүй гэж хэлсэн юм байлээ. Тэгэхээр одоо үнэхээр хэдийгээр гар ихийг бид нэр үнэхээр мэдхгүй. Одоо ихчлэн 2013 онд болсон хэрэг ч гэсэндэ энэ жилээс эхлээд энэ TikTok-оор л энэ тухай ашиг шуурж эхэлсэн юм шиг байгаа. Монголчууд ч ихсэн амирх мэдчихсэн гэж бодвол одоо Монголын TikTok-оор ч ихсэн нилийн явсан юм шиг байна тий. Ер нь бол ингээд энэ тухай хайж хаад Индонез ч юм уу эсвэл Филиппин ч юм уу зүүн өмнөд Азийн орнууд маш их шуугсан байгаа нь мэдгдсэн. Яг тэгэхээр мэдээ унших гэхээр л дандаа л яг тэр зүгийн мэдээний юун дээр гарцсан тий. Дандаа л нэг юм хэл дээр. Хилээ тэгэж бодсон энэ ингээд 7 жилийн өмнө болсон хэрэг тэр үедээ бас тодорхой хэмжээ шуугаа тариал алга болсон байх л та. Гэхдээ одоо яагаад ингэж байгаа гэхээр сүүлийн үеэр нь бол 2 жил чинь сошиал медиа бол амар юу өргөн хэрэглээтэй болж байгаа шүү дээ. Хэрэглэж байгаа шүү хүмүүс. Тэгээд дээрэс нь сошиал медианы хэрэглээ ихсэх тусам одоо Instagram model гэл 9 шидийн те инфлюенсер гэл амар гарч байгаа. Тэр болгоно ингээд хүний гаднах төрхтэй амар холбоотой те. Тэгээд энэ охин чинь нөгөө нэг хөөхөн охин болохоор л би тэгж бодсон шүү дээ. Хүмүүс царайн дээр нь дөрүүлвэл яасан бол гэл амар шуурад TikTok-оор тавьсан болов гэж таамагласан. Надаа хамгийн амар балаа санагддаг юм энэ Америкийн хуулинд ийм одоо хэрэг тариад сэтгэл мэдрэлийн өвчтэй гэдэг нь тогтоогдоод талцуугийн эмнэлэг нэмэлт тэмтгэд бол ирээдүйдээ ингээд буцаад нийгэмд орох тээ суллагдах боломжтой гэдэг нь надаа ерөөсөө таалагддаг. Надаа амар тэнэг санагддаг. Энд чинь төрсэн ихийгээ алаад сэтгэл мэдрэлийн өвчтэй гэж тогтоогдоод эмнэлэгт орчлоо. Ер нь бол насаараа тэнчин 20-ны дээд тий
дахиад гарч ирээд юуч одоо тэр стил мэдрэлийнх нь өвчин дахиад сэтрэчих юм бэлээ, дахиад хүн алчвал яах юм? Мэдгүй, би л санал нийлэхгүй байна. Одоо жишээ нь шизофреник параноя гэж байгаа штэ тий. Энэ болохоор одоо хоёр дахь шүүхурл олчиж болж ийж иднэр чи мэдэж авч байгаа хгүй, энэ охиныг зүгээр биш байх гэдгийг. Тэгэхээр гэрийнх нь мдээгүй, тэгээ зөвхөн арга хэмжээ авч чадаагүй учраас ийм байдалд хүрсэн байгаа хгүй тий. Тэгэхээр магадгүй одоо нөгөө нэг зөвхөн хасны ийм тариага хийлэгдэг. Иймэрхүү сэтгц мэдрэлийн өвчтэй хүмүүс чинь нөгөө нэг сар болгоо эмээ одоо ийм уудаг ч юм уу, эсвэл сар болгоо очиж тариулдаг ч юм уу, ийм байдаг штэ дандаа эмчийн хяналтанд. Тийм учраас тэгж тэхэр нөгөө нэг одоо хий юм үзэгдэх, хий юм сонсох интернет айгуу тийм одоо хяналтанд байдаг юм байна л та. Тэгээ эмээ ууж байгаа цагт, тариага хийлгэж байгаа цагт ягаад энгийн хүн шиг амьдарч болохгүй гэж надад л насаар нь хорин гэхээр арай л амар. Эрсдэл амар ихтэй юм шиг надад санагдчихээн. Миний хувьд бол тэгээ зарим сайт дээр болохоор Изабеллаг болохоор гэр бүлийн үчирхийлэлд байсан, ээж нь хүчээр биеийг нь өндүүлдэг гэсэн энэ төр гэсэн янз бүрийн мэдээлэл байсан. Гэтэ тэр бол ерөөсөө баттай биш. Тэр бол зүгээр л нэг юм хүмүүсийн сэтгэл шахуул юмнууд юм байлээ. Тэгсэн байж магадгүй, ингэсэн байж магадгүй гэсэн таамаглалууд хэлээ. Тэгэхээр тэр бол худлал ах л та. Энэ хэргийг олон хүн хүрсэн шалтгаан нь болохоор нөгөө өөрийнх нь бичлэг гэдэг шүү дээ. Гавлуулчихсан нөгөө шоронгийнхаа хувцыг өмссөн. Шүүх хурал дээр орж ирж байгаа бичлэг нэгдэг. Тэр нэг богнохон бичлэг. Тэгээ орж ирчээд камер руу их ширтэл. Тэгэл им янз янзын нүүр царай гаргаал. Тэг сахилгуутай даач юм шиг бичлэг байдаг. Тэгээд бид хоёр YouTube дээр энэ бичлэгийнхаа арт тэр бичлэгийг нь оруулчиа. Богнохон эпизод болсон учраас нөгөө шизофренд байсан гэж хэлсэн. Тийм учраас яг хоёлаа нэг хэдэн минут дэл болгох зорилгоор шизофрений тухай жоохон хальт ярьчих уу. За тэгье. Охины онош бол нөгөө шизофреник параноя гэж явж байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол англи хэл дээрч, тэр орс хэл дээрч, тэр монгол хэл дээрч тэр яг л энэ үгээрээ л явдаг юм байлээ. Параноид шизофрен болохоор 2013 он хүртэл шизофрений нэг төрөл гэж үздэг байсан бол 13 онд сэтгцийн эмгэгийг онцлох статистикийн гарын авлага гэсэн DSM-5 гэсэн номон дээр параноя эсвэл хуурмаг санааг дэд хэв шинж биш, ерөн шимж тэмдэг юм байна гэж болгож ангилсан юм билэ. Тэгээд DSM гэдэг нь болохоор Америкийн сэтгцийн ассоциацаас хэвлэгдсэн бөгөөд янз бүрийн төрлийн сэтгцийн өвчний оншиг стандартчлахад тусалтгэл юм байна л да. Шизофрен болохоор архаг буюу удаан хугацааны сэтгцийн эмгэг гэж үздэг юм билэ. Тэгээ энэ нь болохоор хүний сэтгэн бодох үйл явцад нөлөөлж тодорхой сэтгэхэд хэцүү болдог. За тэгээ шинж тэмдэг нь яаж илэрдэг гэхээр хий үзэгдэл ба хуурмаг байдал харах, зохион байгуулалтгүй сэтгэлгээ, хүсэл эрмэлзэл, дутмаг, одоо тийм нөгөө ямар ч мотивацгүй болчтой гэжтэй. За тэгээд удаан хөдөлгөөн, унтах хэв маягийн өөрчлөлт, эрүүл ахуйд анхаарал хандуулахгүй байх, одоо өөрийнхөө биеийг гаргуунд нь гаргах гэж ярьдэн штэ. Биеийн хэл сэтгэл хөдлөлийн өөрчлөлт, нийгмийн үйл ажиллагаанд сонирхолгүй байх, бэлгийн дур хүслийг бууруулдаг гинэ. Ягаад ерөн шизофрентэ болдог вэ гэвэл нэгдүгээрт генетик маш их холбоотой гинэ. Одоо ургаар дамждаг. Хоёрдугаарт болохоор бусад хүчин зүйлс гэж байгаа байхгүй юу. Генетикт нь болохоор ойлгомжтой те гэр бүлтэй шизофрений түүхтэй байсан бол мэдээж тэрийг өвлж төрөх магадлалтай. Хэрвээ гэр бүлийн тим шизофрений түүхгүй бол шизофрений үүсэх магадлал 1% ч бүр бага байдаг гинэ. За тэгээ бусад хүчин зүйлс нь юу ордог вэ гэхлээр жирэмсэн үед ихтэн вирусын халдвар орсон байх боломжтой. Бас төрхөөс өмнө ургийн хоолт хичээлийн дутагдал нөлөөлөх, стресс, гэмтэл, эсвэл бага насны үчирхийлэлтэй тэр трама гэж ярьдаг шүү дээ. Тэр нөлөөлөх боломжтой. Дээрэс нь төрөлттэй холбоотой янз бүрийн төрөлтийн хүндрэлүүдээс болж юм уу те тийм шизофрентэй хүүхэд төрөх боломж үүсдэг гинэ. Бас дээрэс нь шизофрентэй хүмүүс хөгшин эцэг ихээс төрөх магадлал өндөр байдаг гинэ. Тэгээ бас нөгөө мансууруулах бодис хийх хэрэгэлдэг болвол ээж аавн тийм болвол мэдээж ургийн оюун ухаан сэтгцэд нөлөөлөх боломжтой. Генээр ихэвчлэн ер нь бол удам дамжиж ирдэг гэхээр их хань болох үнэ маш сайн судалж ий гэдэг чинь гэр бүлийн сайн судалж ий гэдэг чинь бас ийм учиртай юм шиг байна. Тэгээд мэдээж эмээ эмчилгээ бол авдаг. Шизофрентэй өвчтөнд өгдөг эм нь бол одоо тэр
одоо түгсэн бодол хий үзэгдэл үзээд байдаг юм сонсоод байдаг те эсвэл тэр хуурмаг бодлуудыг нь ер нь бууруулж энгийн төвшөнд одоо бүр нормал хүний төвшөнд биш юм а гэхэд ер нь бол тэр дуу хоолойг нь одоо болиулж те тэр үзэгдээд байгаа юм момын сарниулж тайвшруулдаг гинэ. Тэгээ ер нь бол эми эмчилгээгээр маш олон хүний эмчилтийн юм шиг байгаа. Эмлэх тэвтэх шаардлагатай хүмүүс нь бас тэмчих байдгүй юм шиг. Мэдээж хүн шинж тэмдэг илэрсэн хүнийг эмлэх тэвтүүлэх нь шаардлагатай. Гэтэ ер нь бол одоо шизотой хүн л бол хүн болох нь эмлэх хэвтээд ах шаардлагагүй юм байлээ. Энэ Изабеллагийнх болохоор хүндэрсэн шизофрен аахгүй юу? Ингэж байгаа аахгүй юу? Одоо хэрвээ шизофрени параноид шинж тэмдэгтэй өвчтөн эмчилгээ илгээгүү бол сэтгцийн болон бие бэлтрийн эрүүл мэнд, тэгээ санхүүгийн байдал, зам байдал, хууль эрх зүйн асуудалд маш их эрсдэлтэй байдгаа гинэ. Боломжит хүндрэллүүд гэхээр одоо сэтгэлийн хямрал, тэгээд амиа орлох бодол, зам байдал гэж ярилжсэн те. Тэгээ хоол тэжээлийн дутагдал, одоо хоолоо итгэ болдог. Эсвэл ажилгүйдэлтэй нэг ажил дээр тогтож чаддгүй. Адник бол орон гэргүй бай болдог. Эсвэл шорон явдаг. Эсвэл сурах чадваргүй байдалд ордог. Гэмт хэргийн хохирогч юм уу, гэмт хэргийн үлдэгч болдог. Тэгээд асны нөгөө нэг ажилгүйдэл дээрээс нь гэр оронгүй байдал гэдгийг сонсчод би бас гайхсан л да. Би нөгөө нэг ажил дээр нэг хүнтэй умаараа суучихсан байхгүй танихгүй үнэлтэй нэг 5 минут л. Тэсн тэр ихч тэгж илжсэн нөгөө орон гэргүй хүмүүст тусалтын гинэ. Тэгээд тэсн чин тэр хүмүүс одоо нэг ядуудаа тэгээ байгаад идэг биш. Эсвэл гэр бүлийнх нь нэг одоо хайхран мөжгүүдээ тэ тэгээ яваад идэм биш юм гинэ. Ер нь бол ихэнх нь сэтгцийн өвчтөн хүмүүс эдэг гинэ. Тэгээ өөрөө сайн дураараа гудамжинд байх сонирхолтой. Тэгээ би бие даа чадна, би өөрийгөө авч явж чадна гэсэн бодолтой тийм хүмүүс байдаг. Тэгтээ ар гэрийнхний туслах гэж хичээсэн ч гэсэн тусламжийг авдгүй тийм хүмүүс эдэг гэж аахгүй. Тэгэхээр бас шизофрент хүмүүс байдаг юм байна л та гэж би бас бодож суулжилаа. Тэгээ дээрэс нь нөгөө ажил тогтргүй байдал гэхээр одоо битэр урд урдны юм дээр бас ярьжсэн тэгээ нэг ажилдаа тогтож чаддгүй хүн чинь бас ноттой шүү гэдэг чинь бас л бас л дахиад ингээд бодогдчихээн л доо. Тэг мэдээж нэг ажил дээр тогтож чаддгүй хүн болгоны буруу биш л те яг нэг мангар азгүй бачка байж болно шүү дээ. Тэ нэг хэцүү босстой дандаа тарддаг ч юм уу нэг юм болох ачдаг ч юм уу. Тэрийг бол үгүйсэхгүй. Тэ яг ерөнхий шинж тэмдгээр ярьж байгаа учраас их ер нь зөндөө олон алуурч тийм байдаг шүү дээ. Нэг тийм болохтой ажилтай амтан байхгүй. Ажил одоо удаан тогтож чаддгүй, хариуцлага үүр чаддгүй те. Би л оди гэж бодож байна. Заяа барайд идчих үедээ хэвчээ. Юу ер нь доктортай ажил хийж чаддгүй хүн, хой хүнээр нь гэсэн дүгнэхэд бол ер нь жоохон тавтргүй барьцгүй хүмүүс идэв штэ. Надаала тэгээ санагдаа. Яг хүн үнэхээр ингээд учраа олгож явж байгаа байдаг. Гэхдээ амар олон жил бүр хид удаа ингээд ажиллаа солицсон. Тим хүмүүсийг арахаар яах гэдэг нь мэдэгдэхгүй. Тэгээл тийм санагддээ штэ. Хариуцлагагүй те. Угаасаа тийм хүнийг ер нь ажил олгогч ч гэсэн ажил авахыг дургүй байдаг ч те. Би одоо нөгөө хүний нөөцтэй ажиллаж байгаа болохоор яг тэрийг нь яг хамгийн анх бараг ажилд ороход л надад хэлжсэн байхгүй манай захирал. Одоо ингээ хүмүүсийн резюме ингээ уншиж хахад нэг ажилдаа те ингээд бүр ганцхан сар ажиллаа гарцсан, 2-3 сар ажиллаа гарцсан ингээд 80 юм ажилч ихсаацсан хүмүүс байдаг амар сонио. Тэгээд тэднийг ингээд за энийг бол хизээч одоо хүн ажил тахгүй наатхан дээрээ цагаа битүүгэр гэж хэлдэг байсан байхгүй. Тэгээд ер нь бол ажил олгогчд ч мэдчихэж байгаа, ер нь нэг юм даяараа мэдчихэж байгаа учраас нэг ажилдаа доктортой яцгаагарэ гэж. Тэгээд яг гоо энэ тухай уншаа сууж явахтай бас бодчихлаа. Бид хоёр ингээд хичнээн аллаг алуурчин гэж ярьдаг ч гэсэн мэдээж сэтгэл зүйн талаас нь маш их ярих гэж хичээдэг штэ. Тэгээд манай сонсогчид ч гэсэн тэрэнд минь дуртай юм байлээ. Тийм учраас бид хоёр бол нэг тийм сэтгэл судлалаар сурж морсон хүмүүс биш. Зүгээр л энгийн иргэний хувьд ингээд дор доороо зүгээр ингээд төгтлээ өөрөө өөрсдийнхөө хэмжээнд хийсэн судалгаан дээр одоо үндэслэж ярьж байгаа учраас алдаатай юм ярьсан байж магадгүй. Хэрвээ мэрэгжлийн хүн сонсчихвэл хэрвээ бидтэй хамт те ингээд дүн шинжилгээгээд ингээд суугаад одоо манай подкаст хамт оролцоод бидтэй туслах хүсэлтэй ганц хоёр дугаар хийя. Энэ ийм сэтгцийн өвчнийг ярьж өгье гэсэн тийм мэрэгжлийн хүн байвал хандаж олно. Бидтэй бол нээлттэй те. Энгийн хүмүүс, энгийн бид нарт ойлгогдох хэлээр сайхан тайлбарлаад өгөх хүн байвал бас сайн байна. Ягаад тэгэхээр би лав нэг юм эмч уттай хүн амар тийм талаглаг латин амар үг хэлээд тахаар надаа бүр ингээд
үзэж чаддгүй. Амар хитгэн албаны санагдаад байдаг байхгүй юу? Тэрхүүгээр зүгээр энгийн 10 жилийн хүүхдэд ойлгохоор яриад өгчих хүн байвал холбогдоорой. Дэрийн стил ч угаасаа тийм штэ, албаны биш штэ. Тий. Зүгээр нэг сайхан ингээл яриад нэг найзтай тайлбарлаж өгч байгаа юм шиг. Гэхдээ энэ чинь ийм бэ штэ, хүний тархи нэг ийм юм байдаг байхгүй юу? Тэр нь ингичхэрээ ийм болцдог байхгүй юу? Арасаа. Гэхдээ тайлбарлачаар тийм хүн байвал. Тий. За тэгээд өнөөдөр ингээ бас сонирхолтой хэрэг ярьж өгсөн бүгд баярлаа. Хэрэгээсээ илүү би бас ингээд шизофрений тухай амар юм мэдээлэлтэй болоод бас нэг шинэ юм сурсан санагдчихээн надаа. Энэ охины тухай бас ингээд ойлгохгүй санал хүсэлт явуулсан сонсогчтой баш их баярлаа. Тэгээ гоё коммент чийст сэтгэлээ хуваалцаарай. Манайхан ч угаасаа мундаг хуваалцдаг. А гэхдээ ингээд яг юу ярьж байгаа хэргийн тухай бас сонирхолтой те сэтгүүдийг дэвшүүлж ярил бүр гоё шүү. Тий, хүмүүс ер нь бол амар дандаа гоё урмын үг хэлдэгт маш их баярлаа. Подкаст таалагддаг бол лайк дараад, таалагддаг бол дизлайк дараад ямар нэгэн байдлаар өөрсдөгөө илэрхийлээрээ. Тэгээд комент хэсэгт гоё сэтгэлүүд хуваалцдагт маш их баярлалаа. Бид төр бүх сэтгэлийг уншдаг. Тэгээд шөмжилж байгаа юмнуудын битээр аль болох тасаад явж байгаа тий. Амьдрал тасаад энэ даа. За за өнөөдрийн дугаар ийм байна. Маш олон хүн хүлээж исэн зүйлээ авсан байх гэж найдаж байна. Тэгээд маш их детальчилж ярих гэхээр үнэхээр тийм мэдээлэл хомс байлаа. Өршөөгөөрэй. Sweet but psycho охинд чи юу тохиолсныг одоо танд мэдвүү гэхгүй юу? Одоо танд мэдэж авсан гэж найдаж байна. Энэ үртэл сонссон хүн чи хэн бидэг хэлээд болмаа. MVP. Яа тандра өөрөөс тийм мэдчихэжтэй гэдэг. Тийм. Манайхан мэдж байгаа дээ та нар битэр ч гэсэн битэр ч гэсэн та нарыг мэдж байгаа шүү. Харж байгаа шүү. Харж байгаа шүү. Тийм. Тэр энэ дугаар сонсож байгаа хамгийн анхны чинь дугаар бол шинэ сонсогчтой тавтай морил гэж хэлий. За тэгээд дараа дараагийнхаа дугаараар уулзцай. Баяртай. Баярлаа, баяртай.